Сүхээ. Миний хүү аавтайгаа уулзаж чадсангүй дээ. Хөөрхий дөө тантай нэг уулзчих юмсан гэж дандаа л ярьдаг байсан. Аав. Өгөөр шүгэр. Ариуна, тэгээд сайхан бүсгүй болсон уу? Аймаар сайхан бүсгүй болсон доо. Ариуна муу юм. Мөн байлгүй яах вэ? Тэгвэл ч чамайг тоохгүй юм байна дөө. <laughs> Харин энэ зунаас нэг айхтар өрсөлдөгчтэй болсон. Ядарч гин үү, гайгүй юу? <laughs> Өнөөдөр агаа хөтөө Жаажигийн бурхан дээр хадаг тавина. Аав. Яав. Би эхнэр авлаа. Чи ер нь яасан муухай санаатай мó хог вэ чи? Ээж хүү хоёр суух гээд байна хар малаа. Солонгос гоё юу? Чамд ямар өмдний цахилгаан яаж хийдэг талаар ярилтай биш. Чи архи уучихсан юм уу? Нэг л хэдэн жоохон уучлаа. Та худлаа ярьж байна. Яагаад гэвэл би явуулын хүн. Явуулын хүмүүст итгэж болдоггүй юм чи. Орон даяар зөвхөн IPTV-гээр.